өнөөдөр Тайваний хур буюу HUR хамтлагийн гишүүн Сизи болон Саран Туяатай ярилцахаар студидээ урьж оролцуулаад байна. Энэ өдрийн төргий. Энэ өдрийн төргий. Анх ер нь яг Тайваний хамтлагт ороод бас хэдэн дуран мэтэл бас хитмөө тэ. Тэгээд ер нь анх яг яаж энэ гэр бүлтэй хамтлагт орсон бэ? Ер нь тэр гоё түүхээсээ хуваалцаа. За энэ нь болохоор зэрэг ер нь л би Тайванд байх явцдаа 50 руу яагаад явсан бэ гэдгээс нь ярьсан дээр баг. Яагаад тэр 50 руу явах шалтгаан нь болохоор зэрэг дээд боловсрал эзэмшгэр явсан байгаа. А тэгээд миний одоо сурч ирсэн мэрэгжил гэх юм бол business administration. А тэгээд их сургууль байх явцдаа маш их дууны тэмцээнд орж өөрийгөө сорьж исэн. А тэгээд үүгээрээ дамжуулаад би Dancing Diamond 52 гэдэг тэмцээнд шоу уралдаанд нэвтрүүлэхэд амжилттайгаар оролцож эхнээс нь сүүлийн шат хүртэл ингэж явсан байгаа. А үүний дараа одоо миний хариулагддаг AOA Entertainment маань надад Тухур гэдэг хамтлагт одоо нэг гишүүнээр одоо ингэж ороч гэсэн саналд тавьсан байгаа. Ингэж Тухур гэдэг хамтлагт хэлсэн орсон байгаа. За тэгвэл хамтлагтаа ер нь ямар үүрэг гүйцэтгэж ямар мэдээлж үүрэг гүйцэтгэж хамтлагийн гол миний гүйцэтгэдэг үүрэг гэх юм бол гоцлол дуучин нэг байгаа. Тийм гол main vocal гэж яВДэг байгаа. Тэгэхээр хамтлагийн гишүүд нь бол өөр өөр улсын гишүүд байгаа юу? Ер нь хүчлээ аль ус. Энэ нь болохоор зэрэг би Монгол тэгээ манай үлдсэн 5 гишүүн маань болохоор зэрэг Тайван. А тэгээ нэг нь болохоор зэрэг Ирлид байгаа. England Тайван Ирлид. Өөр өөр ин соёлтой одоо ингээд өөр өөр орчин төссөн юм хүмүүс ингээд нэг хамтлаг болоод нэг гэр бүлээд ингээд хамтдаа уран бүтээл хийж явж байгаа. Тэгээ энэ тал дээр ер нь хамгийн сайхан зүйл нь юу? Бас жоохон бэршээлтэй зүйл байсан юм бол тэрнээс. А эхнийх нь гэх юм бол мэдээж Монголоос одоо гадны соёлыг суралцах гад ингээд явсан байгаа. Тэгээд яг очсон үед маань болохоор зэрэг ингээд нөө соёлын ялгаа гэдэг зүйл маш их гарч маш их соёлыг ингээд тэр усаас нөө усын уул гэсэн нэг гэдэг чтэй тийм сурч авсан байгаа. Дээрээс нь хитүү зүйл гэдэг юм бол хэлний бэрхшээл мэдээж би энэ жис явахтаа англиний бүрэн мэдлэгтэй болоод очсон боловч хятад хэлээр хичээл орж эхлэхэд маш их хүнд бэрхшээлтэй байсан. Гэхдээ орчинд нь очиж сурсан учраас маш хурдан хугацаанд хятад хэлийг одоогийн байдлаар дунд зэргийн төвчнөр хэзэмшиж сурсан байна. Хамтлагийн үед ер нь сүүлийн үеийн уран бүтээл юу вэ? За энэ манай хамтлаг маань болохоор зэрэг өнгөрсөн жил Хур Revelation гэдэг цомгийг гаргасан байгаа. Цомог маань intro outro-тойгоо нэлээд 11 дуутай. Тэгээ та бүхэн хэрвээ сонсомоор байх юм бол Хур гэд Revelation гэд таадах юм бол бүх юм байгаа. Сүүлийн уран бүтээл гэдэг юм бол Man on the Moon болох одоо продюсертэй манай продюсер маань хамтарч мөн Man on the Moon-ийн артист болох Лилттэй хамтарч Хур хамтлаг маань хамтарч Free гэдэг дуу гаргасан байгаа. Одоо тэгээд everywhere байгаа. Spotify, YouTube, үсгэн бол Apple Music бүгдэн дээр нь байгаа. Тэгээд сонсохыг хүсэж байгаа хамт та бүхэн чиньдээ сонсох үзэрэй гэж хэлмээр байна. Тэр дууных нь ер нь одоо бусад уран бүтээлээс ялгарх гоё юм онцлогч юм уу баг юм. For free men on the moon амьдсан. Энэ болохоор зэрэг Тайванаас Монгол, Тайван улс Монгол улсыг хамтарсан одоо нэг том уран бүтээл болж байгаа гэж хэлэхэд маш таатай. Яа тэгэхээр өмнө нь бол ийм хамтрал гарч байгаагүй. Энэ болохоор анхны удаагийнх. Тийм болохоор бас маш их одоо нэг Монгол соёлыг бас дээрээс нь Тайван хүмүүст таниулах тиймэрхүү хөгжмийн одоо нэг бүрэлдэхүүн бага тийм болохоор энэ нь маш сонирхолтой. Тэгээд энэ маш үнцэнтэй гэж би бодож байна. Яг тэр анхны удаа штэ нэ. Тэгэхээрс 50 хүмүүс ч таалагдж байгаа, монгол хүмүүс ч бас маш ихээр таалагдж байгаа. Тэр нь бас онцгой юм болов. Тийм. Манай хамтлагийн үед тэр дууны клип тэг өнгө төрх амар юм өнгөлөг маш өргөц санагдсан. Тэгэд чиний зүгээс хамтлагийнхаа тэр хим маяг өнгө төрх юу ямар ойлгох юм бэ? Энэ болохоор миний хүсэх зүйл бол яг биш. Яг тэр нэг компаниас мань шийддэг учраас гэхдээ 6 охин байгаа гэсэн шүү дээ. 6 гишүүнтэй нат нэлээд хүн болгоны одоо дүр төрхийг танаас нь ингэж шийдэж өгдөг байгаа. Тэгэхээр өөрийнхөө саналыг бас нэлээд хэлж болно. Миний бодлоор манай AO Entertainment ажиллагаа үйл ажиллагаагаа явуулдаг одоо зарчим гэх юм бол ажил одоо бид нар ч ажиллана гэж явж байгаа шүү дээ, тийм. Ажилчдаа маш ээлдэг бөгөөд нэлээдтэй харилцаатай. Ямар нэгэн санаа оноо байх юм шүү тэлж болдог учраас тэр хүмүүст одоо яг ямар хуу трендинг
айл одоо ингээд гадаад орчинд хэрэгтэй байна гэж бид нэр яг тэр үгээр ингээд өөрчлөгдөж чадна гэсэн үг. Одоо олон улсын сонсогчид болон буюу одоо Тайваний сонсогчид тэгээ бас Монгол улсын сонсогчид ер нь ах яг яаж хүлээж авч ирсэн бэ? Ер нь ямар сэтгэлүүд ирж ирсэн? А энэ дээр болохоор бас ингээд ярих юм бол Тайван сүүлийн 20 жил огт амлах байгаагүй. А тэгээд одоогоор бид нэр байгуулагдаад маш их хүмүүсийн сонирхлыг татж байгаа, анхаарлыг татж байгаа. А дээрэс нь бид нар ч гэсэн дүүл ажиллагаа маш сайн явуулж байгаа. Тэр нь бол тэгэхээр Тайванд хүмүүс маш гоёөр хүлээж авч байгаа. Тэгээ нөгөө Тайван улс ч нөгөө залуучуудыг маш ихээр дэмждэг. Одоо Монгол ч гэсэндээ тийм болж байгаа. Тэрийг бас маш их харж байгаа. Тийм болохоор event одоо юу гэдэг нэг тиймэрхүү хөтөлбөрүүд их явагддаг. Тэн дээр бид нэр очиж ингээд тоглолтоо ихэд маш их хүмүүс ингээд эргээр хүлээж авдаг. А хэрвээ боломж нь хамт Монголд тоглолтоо их юм бол бас монголчуудыг тэгж хүлээж авна гэж бас найдаж байна. Тэгээ одоогоор Монголд ирж тоглолт хийх ямар нэгэн ажил бас яригдчих эхлэгөө байгаа юу? А энэ нь болохоор зэрэг яригдаад эхэлсэн байгаа. А тэгээ тараахан шийддэг аа. Гэтэ хизээний өдөр Монголд ирээд өөртөө концерт хийх төлөвлөж байгаа. Хорон амтлагийн ер нь цаашдын хамгийн том зорилго юу вэ? А зорилго нь гэх юм бол мэдээж аадтай гарах. А гэтээ одоогийн байдлаар аялын тоглолтуудаар явах төлөвлөгөөндөө ороод маш их зүйлийг хэлүүлсэн байгаа учраас ер нь бол зорилгынхоо зорилго руугаа нэг алхам одоо тэмүүлдэд ингээ хүрч ийн гэж ойлгож байна. А тэгээ зорилго нь юу гэхээр уус аадтай гарах. Тэгээ цаашлаад маш олон хүмүүсийг бүтнээр хийж бүтээж байгааг сонсч мэдээсэй гэж хүсэж байна. Одоохондоо хамтлагийн төлөөлөл болгоод хүн чамтай ярилцгаа. Тэгээд усад тэр 5 гишүүнийг бас чи өөрийнхөө зүгээс бас тэр охтуудыг бас танилцуулаад өгөөл. Аа за. Окей. Аа надаас гадна 5 гишүүн байгаа. Аа манай багийн ахлагч болохоор зэрэг Синди буюу аа манай одоо маш том үргийг бид нэрийг өдөр өдөртөж явдаг. Одоо нэг өдөртөгч байгаа. Аа тэгээд Холли гэдэг Си Холли гэж өгдөг манай main rapper. Аа тэгээд Jasmine Тэсний болохоор зэрэг singer dancer гэд явдаг. Аа тэгээд Aaron болохоор main dancer гэж явдаг. Аа тэгээд Jennifer болохоор singer dancer гэд бүх талаараа ингэ явдаг байгаа. Тэгээд ингээд яг 5 гишүүнтэй. Аа хамтдаа амьдэрдэг үү? Аа энэ болохоор зэрэг гэрээнэр заасан нь хуцаагаар болохоор зэрэг бид нар бол ихний хэдэн жил бол хамт амьдэрсэн. Одоогийн байдлаар бид нар тустай амьдарч байгаа. Яарчсан үеийн зүгээс бас та хэдийг Монголдоо ирж тоглолт хийсэй гэж хүсэж байна. Тэгээд цааш нь бас тэр аялын тоглолтууд нь амжилт хүсье. За маш их баярлалаа. Танаа нэвтрүүлэгт ихсэндээ намайг үрж оролцуулж, энэ хэсэг хугацаанд ихсэндээ маш гоё яриа өгнөсөнд үнэхээр их талархаж байна. Аа тэгээд дээрэс нь одоо үзэгчдтэй хандаж хэлэхэд намайг дэмжиж байгаа өсвөр үеийн хүүхдүүд болон тэр хүүхдүүдэд хандаж хэлэхэд ихэнгээд үнэхээр их ингээд хичээнэ. Одоо ингээд маш том үүрэг хариуцлагыг нуран дээрээ үүрж хариуцж явж байгаа учраас маш их зүйлийг бүтээх одоо зорилго тэмүүлэлтээр одоо ажиллаж байгаа. Тийм болохоор дараа дараагийн шинэ нуран бүтээлүүдээр уулзцай байжтай. Тэгэхээр хүтгэжтэй нэвтрүүлгийн нэсэс та бүхнийг Тайваний хур хамтлагийн гишүүн Сизи буюу Сарантуяатай уулзууллаа. Үлцэрж ярилцсанд маш их баярлалаа. Баярлалаа.